сонсогчдод та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Нийслэл Улаанбаатар хотод үргэлжилж байгаа баялаг бүтээгчдийн дэмжин төсөл хөтөлбөр Баянгол дүүрэг төрөлцөн ирээлэнэ. 15 жилийн туршлагатай Woodman тавилгын үйлдвэртэй үзэгч та бүхнийг танилцуулъя. Woodman хязгаарлагдмал хариуцлагатай компани 1990 онд өд хуваараа эрхлэх ажгүй нэртэйгээр үйл ажиллагаагаа эхлүүлж 1993 онд хуучнаар ахуй үйлчилгээний тавилга төхөөрөмж үйлдвэрлэлийг хувьчилсны үндсэндээр тавлаг хязгаарлагдмал хариуцлагатай компани болон ажиллаж байжээ. Тэгвэл 2001 оноос эхлэн Woodman хязгаарлагдмал хариуцлагатай компани болгон нэрээ өөрчилж өнөөдрийг хүртэл тасралтгүй үйл ажиллагаагаа явуулсаар байна. За телевиз үзэж байгаа нийт үзэгчдэд мөн энэхүү одоо гайхалтай нэвтрүүлгийг хийж байгаа масс агентлагийнхандаа одоо баярлж байгаагаа баярласнаа илэрхийлмээр байна. Ингээд Woodman ХХК буюу одоо Woodman хариуцлагатай хөгжүүлэлт компани маань 1990 оноос эхлэлтэй үйл ажиллагаагаа эхэлсэн. 2001 оноос эхлэн Woodman гэсэн нэрээр одоо өдгөө хүртэл одоо тасралтгүй үйл ажиллагаа эрхэлж явж байгаа. Цэвэр байгалийн модоор цэвэршүүлсэн зигзаг автанг, цэвэршүүлсэн модон автанг бэлтгэж бүх төрлийн тавилга, модон хийц, хаалга, бүх төрлийн одоо модоор хийж болох бүх төрлийн зүйлийг хийхийг үйлдвэрлэхийг зорж ажилладаг ийм компани. Манайх хуучин зөвлөлтийн үеийн хоног төхөөрөмжөөр ажилладаг байсан. 2012 оноос эхлээд 51 CMM-ийн компанитай гэрээ хийгээд тэндээс өндөр хүчлэлтэй тоног төхөөрөмжөд орж ирсэн байна. За тоног төхөөрөмжийн хувьд бид нар үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжөө 51 CMM компаниас одоо 2013 оны одоо 4 сард бид нар яг бүрэн шинчилсэн байгаа. Энэ одоо манай үйлдвэрлэлд ашиглагдж байгаа тоног төхөөрөмж маань одоо дэлхийн нэлээд сүүлийн үеийн одоо төвшөлтөд технологийн дагуу хийгдсэн машинууд байж байгаа. Ерөнхийдөө манайх одоо ОМОД бэлтгэгчдээс түүхий бан заваад тэрийгөө өөрсдөө хатаалганд хатаагаад уурын хатаалгаар хатаагаад хоёр тал рейс гэж байгаа юм. Банзан цэвэр харуулна гэсэн үг шүү дээ. Хоёр талаар нь харуулдаад тэгээд хөрөөднө. Хөрөөц нөгөө зигзагийн машин гэдэг одоо манайх сүүлийн үед нэг ашиглахгүй байгаа та манайх л оруулж ирсэн байгаа. Тэгээд цэвэр модоор хавтаа юм гэсэн үг байхгүй юу? Ярын элдвэж алдаа одоо цуурхаа элдвэс өдөө юу вэ нэгэ те тэрийг авч жагаад тэгээд цэвэр хавтан гар хавтаа хийгээд одоо энэ сандлыг ихтэл офсын сандлыг цэвэр мод одоо 8-аас 10% чигстэй ам чиг гэж ирдэ штэ модны цэм чигстэй модор хийж байгаа. Woodman компанийн дотоодын мод бэлтгэлийн үйлдвэрээс түүхийд материал авахдаа авдаг байна. Харин намар, шавар, шавхаа ихтсэн мод бэлтгэх боломжгүй үед Оросын холбооны улсаас мод авдаг гинэ. Галийн татварыг тэгэлсэн явдал нь энэ чиглэлийн үйл ажиллагаа эрхэлдэг байгууллагуудад их том эерэг нөлөө үзүүлж байгаа гинэ. Мод модон материалаар одоо бизнес эрхэлж байгаа хүмүүсийн одоо хувьд Оросын холбооны улсын орж ирж байгаа мод модон материалын бүтээгдэхүүний одоо түүхийн татврыг одоо тэгэлж өгснөөр одоо мод модон материал бэлтгэж үйлдвэрлэдэг одоо манай салбарынханд бол маш том одоо тусламж тэ дэмжлэг усын чухал одоо асуудлыг бид шийдэж өгсөн. Ерөнхийдөө энэ сандлыг хийхэд болохоор ихэнх нь машинаар хийгдэж байгаа. Одоо CMM компаниас оруулж ирсэн нэг автомат машин байна. Гар ажиллагаа ер нь баг ордог. Автомат машинаар углуурга, задал, одоо зэрэг ард талын автомат затамлыг бүгд нь хийж байгаа байхгүй. Тэгээд гар ажиллагаа нь болохоор энэ Можан нуруу бэлэн босох автонгаа зүсээд
Тэгээд наагаад тэгээд углуур гаргаад зүдгүүртгэл гараа ажиллагаа байгаа. Тэрнээсээ бусд бүх юм нь углуур юу гэдгийг бүгд нь автоматар явуулж гэсэн. Автомат машин дээр. Одоо сүүлийн үеийн Монголд баригдаж байгаа барилга байшингууд ерөнхийдөө зай төлөвлөлттэй. Тэрийг одоо зайлшгүй бид нар тухайн иргэдийн тухайн захиалсан одоо хүсэлтийн дагуу гүйцэтгэх одоо орон зайн сонголт тийм ээ. Зай ашиглалт тухайн бараа бүтээгдэхүүний хэрэглээгээ бодсон тийм сонголтуудыг бид нэр хийж гүйцэтгэх шаардлагатай одоо тулгарч байгаа. Тэгэхээр бид нар өөрсдийн одоо мэрэгжлийн тий чадвар боломжоос хамаарат өөрсдийн одоо бүтээгдэхүүнээс хамааралтайгаар одоо тэр бүгдийг чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэхийг зорж. Одоо энэ сандлаа болохоор можа маань ингэж ухсарч хийгээ тийм ээ. Зүлгүүрчэн дээр очино. Зүлгүүрээр гар зүлгүүрээр энийг сайн зүлгэн гэсэн нарийн зүлгэн гэсэн үг аахгүй юу? Тэгээд шатамжилгын болохоор гар зүлгүүр дээр зүлгчээд чанар шалгагч дээр очино. Чанар шалгагч дээр очиод тэр хүн одоо энэ сандыг те болж өгнө гэдгийг болж байна гэх юм бол будаг руу оруулна. Тэгээд ерөнхийдөө шатамжилгын манд дуусчихв. Эцсийн бүтээгдэхүүн болж гарна гэсэн үг шүү дээ. Модон одоо модон идэл модон тавилга гэдэг манд хүн одоо усыг ууж хэрэглэдэг чандман эрдэнэ гэж ярьдагтай адилхан биднэрт бол мод мод материалын хэрэгцээ бол одоо мөнхөд орших те мөнхөд байх өстой зүйл юм аа. Тэгэхээр бид нар энэ модны зарцуулалтыг яаж зөв хэрэглэх үү? Яаж одоо бид нар өөрсдөө ашиг тустайгаар энэ модыг ашиглах уу гэх энэ асуудлууд бол одоо биднэрт байнга гарч ирж байгаа. Бид нар түүнийг одоо бас зөв ашиглах гэдэг талаас нь бас хөвөлдөлд анхаарч ажилладаг. Зүссэн автонгаас хаягд гарна тийм ээ. Тодорхой хэмжээний хаягд гарна шүү дээ. Тэрийг ахаа шүүж байгаа. Ахаа шүүгээд ахаад хавтаа хийн тийм ээ. Хавтаа хийгээд тэрнээс чанарын шаардлага хангахгүй гэдэг үндслээр зарим нь ингээд хайж байгаа байхгүй. Хайсан автонга нөгөө нэг хог боловсруулах машиндаа оруулаад тэгээд шахмал түлш болгож байгаа. Шахмал түлшээ одоо өвлийн цагт 100хан донд түлнэ. Тэгээд одоо банз түүхий банза хатаалганд хатаа шүү дээ. Тэрнээд түлж байгаа. 100хан ашиглах гэсэн. Foodman компани бас нэгэн давуу тал нь хэмбэл модон идэлийн хаягдал түүхэд болох үрцгийг шахмал түлш болгоод эргээд байгуулгаа халаахад хэрэгэлдэг тийм ээ. Тий, халаахад хэрэгэлдэг. Энэ шахмал түлшийн юм яг гаргаж авах үндсэн дарааллын тайлж. Энэ юу үрцэг юу яадаг юм? Жохо устай хойлол. Тэгэл энэ рүү хийгээл. Тэгэл гараад иртэл та. Өдөрт хичнээн шуудаа гаргаж байна. Өдөрт нэг 20 шуудаа гаргаж байна. Тэгээ эргээд 20 шуудаанаас хэдийн хэрэглэх үү? Яг одоо бол нэг хэрэглэх үү? Өвөл бол тэгэл 2 өдрөлх 40 шуудаа хийгээл тэгээ дуусна шүү дээ. Эргээд хэрэгцээг хангаж чадж гин үү? Оо чадна чадна. Чадлгүй яах. 4 хоногт 40 шуудаа баг хий. Тэгээ сайн хийвэл баг 50 60 хий шүү. Яах вэ? Орж гараал юу ягаалт гэдэг вэ? За. Тэрнээс л өөрснөө залхуургүй хийгээл явна чин өдөрт нь одоо 20 30 шуудаа хийж чадна энэ өдрийн өдөрт. Тасалтаа л байгаа болохоос. Тэгээс янз нь шүү дээ. Тэгээ импортын урсгалын одоо эсрэг байхаар одоо бид нар зорилгоо тавьж ажилладаг. Тэгэд импортын орж ирж байгаа тавилга бараа бүтээгдэхүүний урсгал бол маш хүчтэй байдаг. Манай тавилгын зах зээл дээр бол тэгэхээр одоо энэ дэр бид нар эхний ээлжинд тухайн бараа бүтээгдэхүүндээ өрсөлдөх чанарыг бүтээгдэхүүнүүд дээр гаргаж ирэх бүтээгдэхүүнүүд дээр тэр одоо нөхцөл бололцоог бий болгоод эргээд тэр импортын бараа бүтээгдэхүүн тэр урсгалтай одоо өрсөлдөх хэмжээний байхаар төлөвлөж одоо өөрсдийнхөө үйл ажиллагааг явуулдаг. Тэгэхээр энэ бүх боломжуудыг бий болгохын төлөө бид одоо их олон жил хичээж ажиллаж байгаа. Тийм. Thank you.
цаатай нөхцөл бүрдүүлэх гэдэг нь олон асуудал сөхөх шаардлагатай болно. Гэвч энэ төрөнд хүний нөөцийн асуудал энэ салбарт тулгардаг гинэ. Мод идэлээр бүтээгдэхүүн хийж байгаа үйлдвэрүүдэд тулгамдж байгаа асуудал нь чадвартай, мужаан, гарын урд үүтэй хүн байх хэрэгтэйч тийм хүмүүс хүснээр олддог гинэ. Тиймээс тухайн байгууллага 9-11-р анги төгссөн залуусыг сургам дадлагжуулж мэрэгжилтэй ажилтан бэлтгэн ажиллуулж байна. Тэгэхээр би энэ дээр яг хав ганцхан манай компани гэхгүйгээр ерөнхийдөө нийт одоо үндэсний үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүст нэг юм бэрхшээл байдаг юм. Бид нар яг хав үйлдвэрлэлийн одоо өсөл хөгжил тэ одоо барууны компаниудтай юм уу одоо дэлхийн хэмжээнд хүрсэн брэндүүдтэй бид нар түүх үүсэл хөгжлөөрөө бид нар тэдний одоо хаач хүрэхгүй шүү дээ. Тэгэхээр бид нар маш тийм соргог тэ одоо тийм нөхцөл байдал дээр бид нар үйлдвэрлэл эрхэлж байгаа. Хэрэглэгчд маань одоо бас тодорхой хэмжээнд тэ боловсрогдсон байна л гэсэн үг. Тэгэхээр бид нараас чанарын одоо маш өндөр төвшөнд бараа бүтээгдэхүүнийг шаарддаг хэрэглээг маш их анхаардаг болсон хуучнаа бодох юм бол тэгэхээр бүх үндэсний үйлдвэрлэгч нар дээр харж байхад бид нар боломжоор үйлдвэрлэхийг хичээж боломжоор тэр болгоныг чанарыг ахиулахыг хичээж тийм ээ бүх зүйлсийг сайн юмар үйлдвэрлэхийг хичээж байгаа. Тэгэхээр яг эцсийн бүтээгдэхүүн маань тодорхой хэмжээний үнийн өртгөн ахимаг гардаг. Хэдий боловч импортоор орж ирж байгаа бараа бүтээгдэхүүнүүд нь хямд үнэтэй, чанар муутай байдаг. Тэрний эсрэг бид нар өндөр чанартай бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Төдий нэ бид нар одоо тодорхой хэмжээний те зах зээлийн өндөр үнээр бараа материалаа түүхийд худалдаж авч чанартай бараа бүтээгдэхүүн одоо үйлдвэрлэдэг. Тэгэхээр үнийн хувьд бид нарыг одоо тийм үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж байгаа хэрэглэгчдэр маш сайн ойлгож бидний одоо үзүүлэх гэж зорж байгаа тэр чанар гэдэг ямыг сайн ойлгож аваасаа гэж хүсэж байна. Манай компани одоо ирээдүйн зорилго бидний цаашдын зорилго бол Монгол улсынхаа хэмжээнд чанарын маш өндөр төвшөнд одоо хэрэглэгчдийн зорилгод одоо хүсэлт нийцсэн загвартай өнгөтэй өөрсдийн гэсэн тэ үндэсний хэв уламжлалаа бас давхар агуулж харуулсан чанартай бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэхийг одоо бид нар зорж байгаа. Улмаар цаашдаа бид нар хэрвээ бид нарт одоо өсөх хөгжих боломж тэ одоо таатай орчин нөхцөл байдал бүрдэх юм бол гадагшаага борлуулах, гадагшаа экспорт хийх тийм боломжийг бид хэрэглэж байгаа. Чирхэг үрцгийг ч хог болголгүй эргээд шахмал төрш болгон ашиглаж байгаа. Байгаль орчинд ээлтэй. Woodman тавилгын үйлдвэрийг та бүхэндээ танилцууллаа. Нийслэлийн баялаг бүтээгдэхүүн дэмжин төслүүд бүр үргэлжилж байна.